Сайн байцгаана уу? Би hair stylist Оно байна. Та бүхэнтэй үсчингийнхаа сургалтын талаар товч танилцуулъя. За, үсчингийн сургалт маань анхан, дунд, ахисан гэсэн гурван түвшний сургалт байгаа. За, анхан шатны сургалт маань дөрвөн модультай. Хамгийн түрүүнд үйлчилгээний стандарт, эмэгтэй засалт, эрэгтэй засалт, тэгээд хуржгар хийм орж байгаа. За, дунд шат маань болохоор эрэгтэй загварын тайралтууд, засалтууд, эмэгтэй уус хагасаа тайралтууд, мөн буржгар хийм, сеттинг хийм, торгон шулуун хийм маань ороод дунд шатны сургалт маань дуусж байгаа. За, хамгийн сүүлийн ахисан шатанд маань болохоор хамгийн сүүлийн үеийн тренд будалтууд, мөн сор, омбре будалтууд, гоёлын засалтууд ороод хамгийн сүүлийн ахисан шат маань ингээд дуусж байгаа. Та манай сургалтын төвийг сонгосноор хамгийн чадварлаг, өөртөө итгэлтэй стилист болон төгсөх болно. Сайн байна уу? Би makeup artist Нарка байна. Манай makeup-ын сургалт нь анхан болон гүнзгийрүүлсэн хоёр шаттай явагдаж байгаа. Та өөрийгөө будаж сурахыг хүсвэл манай анхан шатны сургалтанд, та бусдыг будаж сурахыг хүсвэл манай гүнзгийрүүлсэн шатанд сурахыг урьж байна. Та маань сургалтанд хамрагдсанаар 100% материалын баазаар хангагдахаас гадна мэргэжлийн сертификаттай төгсөх болно. За, би чадварлаг цогц сургалтын төвийн маникюрийн багш Урнаа байна. За, та бүхэн манай сургалтын төвийг зорьж ирснээр хүмүүсийн одоо өссөн хумсыг сэтгэлд нь нийцтэл одоо хэрхэн яаж хийх арга техникүүд болоод за харилцааны сэтгэл зүйн хичээлүүд орох байгаа. За, ингээд та бүхэндээ өөрийн чаддаг мэддэг бүхнээ ингээд чин сэтгэлээсээ ингээд зааж сургаж хуваалцах болсондоо таатай байна. За, манай сургалтын төв маань за Их Британийн New Skills Academy-ийн хөтөлбөрөөр явагддаг. За, New Skills Academy-ийн сертификат маань Америк болон барууны орнуудад хүлээн зөвшөөрөгдсөн маш нэр хүндтэй сертификат байдаг. За, хэрвээ та Америк болон барууны орнуудад ажиллаж амьдрахаар төлөвлөж байгаа бол тэдгээр орнуудад одоо маникюрийн ямар үйлчилгээ төлөвлөгөө одоо одоо хийлэгдэг, одоо ямар хумс нь одоо илүү их одоо хүмүүсийн дунд эрэлт хэрэгцээтэй байдаг вэ? Одоо тэдгээр бүгдийг бид та бүхэнд зааж зөвлөж одоо эзэмшүүлэх болно. За, ингээд та бүхнийг манай чадварлаг цогц сургалтын төвийг зорин ирж одоо чадварлаг маникюрчин болохыг урьж байна. Сайн байцгаана уу? Гоо сайхны шивээсчин багш Төвшөө байна. Гоо сайхны шивээсчин мэргэжил нь хүнээс мэдрэмж, зориг их шаарддаг. Тиймдээ ч гадаад дотоодын зах зээл дээр эрэлт хэрэгцээ өндөр юм сайхан мэргэжил юм. Залуустаа зөвлөхөд өөрийгөө хөгжүүлэхэд хязгаар гэж байхгүй. Тэгэхээр чадварлаг боловсон хүчин болон илтгэгдэн гарахад бид танд туслая. Ингээд манай сургалтын төвийг зориорой.